Зангийн аудио Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Сүнстэй байшин. Зохиолч Кей Охиши. Англи хэлнээс орчуулсан Ц. Оюунбат. Дагвар үгсийн тайлбар. Чан. Өгүүлэгчтэй ойрын хамааралтай бага насны хүүхдүүд буюу залуу эмэгтэйн нэрний ард залгаж эхэлнэ. Зарим тохиолдолд найз ирчүүд хоорондоо хэрэглэнэ. Нэртэй цуг хэрэглэх дуудах буюу овогтой цуг дуудаж болно. Хүн. Өгүүлэгчтэй ойролцоо насны хөвгүүд болон эрэгтэй хүмүүст хэрэглэгдэнэ. Нэг ангийн хүүхэд гэх мэт. Мөн нэр эсвэл овогтой цуг хэрэглэнэ. Сан. Хамгийн өргөн хэрэглэгддэг Япон үгийн дагвар. Ноён, хадагта гэх үгстэй адил. Сенсей. Багш, эмч, хуйлч гэх мэт хүмүүсийг хүндэтгэж дуудана. Овогтой цуг дуудана. Жу-он. Үхэх үедээ маш их хорсол, өш хонзон тээж үхсэн хүний хараалыг хэлнэ. Тухайн хүний амьдарч байсан газарт хорогдож карма болно. Энэ хараалтаа учирсан болгон үхэж хараал шинээр эхэлнэ. Эхлэл. Каяко. Би анги руу орж ирэв. Яг тэр мөчөд туушуутай байсан анги танхим дүнсгэр чимээгүй болж говерлаа. Ангид анир чимээгүй ноёрхоно. Тэд бүгд чимээгүй ажиглацгаана. Би ширээндэн сууж хөлрүүгэн ширтэв. Хизэнээс юм болсныг би сандаггүй юм. Нэлээн урт хугацааны өмнөөс биз. Намайг ирэхээр л хүмүүс ярих энийхэн болчихдог. Яагаад гэдгийг мэдэхгүй. Хичнээн их ухаж бодлооч яагаад гэдгийг мэдэхгүй л байна. Каяко гэх нэрийг аав ээж минь өгсөн юм. Тэд энэ нэрийг солонгос ятга болох Кая Гомас сэдвлэж өгсөн гэж нэрлэдэгч яагаад намайг хөгжмийн зэмсгэр нэрлсэнийг би ойлгодоггүй. Ямар шиг хөгжим, яаж дуурдгийг ч би бүр түүрхэн сандаг байсан. Одоо бол мартаа дуджээ. Хинээс чи юугаа хаж асуух вэ? Эцэг их минь намайг буюу тэдний анхны ганц хүүхдэн төрөхөөс 13 жилийн өмнө гэрэлсэн. Аав ээж намайг сайн өсгөж төрнүүлсэн. Тийм гэдэгт би итгэж байна. Ядчил хүссэн юмыг минь аваад өгчдөг байсан юм. Гэхдээ аав ээж маш их завгүй ажилтай тул миний хажууд байх нь ховор байлаа. Ихэнх он жилүүдэн би энэ байшинд ганцаараа өнгөрөөсөн. Үгүй ягч орой ганцаараа биш ээ. Куро гэх мууртайгаа цаг байсан юм. Куро бид хоёр энэ байшингийнхаа цонхоор үйлс хөвхийг, модод салхинд найгахыг харж зогсдог байлаа. Куро бид хоёр цугтан хоолоо идэж, би Курод болж өнгөрсөн зүйлсээ ярьж, Курогийн биеийг элсээр унтдаг байв. Курог тооцохгүй бол би ганцаараа л байсан. Олон хүмүүс хажууд байхад ч ганцаардмал байлаа. Бэлтгэл ангид байхад би бусад хүүхдүүдтэй тоглодог байв. Бид хоёр бүлэгт хуваагдж, нөгөө бүлгээс хүүхэд авахыг оролдоно. Ангийнхаа хүүхдийн нэрээр нь дуудан хайч чулуу даавуугаар бүлэгтэн авч чадах эсхийг үзнэ. Гэхдээ л тэр тоглоомыг тоглож байхад хэнч бид Каяко чаныг авмаар байна гэж хэлдэггүй байсан юм. Бүр хинч шүү. Би хинт ч хэрэггүй байсан. Надад ч бас хинч хэрэггүй байлаа. Тэгэхээр дүндээ дүн юм да.
Надад дуртай хүүхэн ч байсангүй. Надад ч бас таалагддаг хүүхэн байсангүй. Бүх зүйл тэнцвэртэй байлаа. Гэтэл коллежид орох жил тэр тэнцвэр алдагдсан юм. Шунсүки Коёбаши гэх хүүгнээс болж. Коёбаши хүн. Анх удаа би өөр хэн нэгэнд хайртай болсон юм. Хичээл эхэлснээс 7 хоногийн дараа тохиолдсон хэрэг л дээ. Бидний хэдэн оюутнууд эхний жилээ тэмдэглэж ойролцоох пабад ангиаран үдшилэг хийхээр болов. Ангийнхантай найзлах сонирхол байгаагүй ч явахгүй байх шалтгаан байгаагүй тул бэж бас очсон юм. Анх удаа л би алкогол ууж надтай адил нэг завинд суусан олон хүн ч тэнд байх шиг байв. Зарим нь хэд ууж тасарч унтан, зарим нь суулдууртаа найзлан бөөлжиж байлаа. Коёбаши хүн жорлон руу явах гэстэй нэг байсан юм. Үдшилэг тарах төхөж байхад би ариун цэврийн өрөөнөөс гарч таарав. Коёбаши хүнийг үүдний данхимд шалан дээр сууж байхдаа таарлаа. Аман нойтон байхаар нь саяхан бөөлж чөхөд аман зайсныг мэдэв. Надаас яаж угаад тийм зориг гарсныг мэдэхгүй ч би нэг мэдхэд өмнө нь явган сууж нүүрэн харж байгаад нусны альчуураа дуугүй гаргаж өгөв. Баярлалаа, Кавамата-сан гэж тэр хэлв. Баярлалаа, Кавамата-сан. Кобаяши яаж яваад миний нэрийг цээжилчихв? Бид нэг удаа л өмнө нь таарсан. Кобаяши хүн миний нэрийг санаж байна. Тэгээд Кавамата-сан гэх үед нь миний зүрх айлчсан. Анх удаа л би ийм тогтлолыг мэдэрч яагаад гэдгийг мэдэхгүй байв. Тэр цагаас хойш би Кобаяши хүнд дурлжчихсан юм. Тэрнээс хойш би Кобаяши хүнийг нууцаар харсаар байлаа. Кобаяши хүний царайг хажуу талаас нь эсвэл ар нуруунаас нь ихэвчлэн харна. Өглөөбөр метроны өртөн дээр түүнийг хүлээж хаалгаар гараад ирэнгүүт нь тахна. Үргэлж түүний хажууд сууж гөлрөнө. Кафед, номын санд, оюутны хотхны ойролцоог CD-ний дэлгүүрт, номын дэлгүүрт, хамбургерийн газарт, видео тоглоомын газарт, автомат тоглоомын газарт, кофе шопт гээд хаасаагүй би Кобаяши хүнийг ажигладаг байлаа. Би түүнд хайртай байсан. Өөрийгөө хорж чадхааргүй тийм их харилдаг байлаа. Мэдээж би түүнд хайртай гэдгийг хэлж чаддаггүй байсан. Миний чадах зүйл гэвэл Кобаяши хүний талаар өөрийн мэдрэмжийн бор тэмдэглэлийн дэвтэртэн бичих байв. Амьтан судлаачид заан, арслан, бич, гориллаг ажиглаж тэмдэглэдэг шиг би Кобаяши хүний үйлдэл болгоныг тэмдэглэдэг байв. Түүнийг хинтээ ярьж, юу идэж, хаашаа явж юу хийснийг, ямар орчинд өсснийг, юу уух дуртайг, ямар хоббитойг, ямар спортод дуртай гэх мэт түүний тухай бүхий л дүрслэгдэж болох зүйлсийг би бичиж хадгалж, заримдаа нууцаар зургийг нь авч, түүнийг их сэтгэлтэйг нь цуг бор дэвтэртийн хадгалж байлаа. Би эхнээсээ л анхны хайр минь бүтэхгүйг мэдэж байсан. Кобаяши хүн намайг гэхээс илүү манай ангийн Манами Мидорикава гэх охинтой илүү дотносож бүр болцдог болсон. Харамсалтай нь тэдний учиртай болсныг би ангийнхнаасаа төрүүлж мэдсэн юм. Би хүлийн зөвшөөрмөргүй байвч Манами Мидорикава загвар өмсөгч шиг биетэй хөөрхөн охин байсан. Тэр ер нь төрсэн цагаас хойш хүмүүсийн анхаарлын төвд байсан биз? Тэр өөртөө итгэлтэй, ухаантай охин. Тэр ээлдэг, сэргэлэн, ирж хүчтэй. Би тэрний сэтгэл булаан байдалтай өрсөлдөхөргөө байсан. Би түүнд татаархаж, хор хөдөлж, үзэн ядаж, харааж байсан ч эцэст нь бууж өгсөн юм. Өөр хийх зүйл надад үлдсэнгүй. Коро гинэт өгчихсөн. Би сургуулаасаа буцаж ирэхдээ түүнийг болонд хөшчихсөн байхыг олж үлээ. Би Корогийн амьгүй биеийг тэрвэрч 3 хоног уйлав. 4 дахь хоног дээр
Корогийн бие өмхийн үнэртэж эхлэхэд би түүнийг цэцэрлэгт энтор модны дор оршуулв. Миний Коро надад хэрэгтэй цор ганц зүйл өгч гисэн. Би уйлсаар бүхэл өдөржингөн уйлсаар байв. Цавлан гам шиг нэгнээ дууддаг бололтой. Корог өнгөрсний дараа аав ээж бас нас орчих. Гадаадад аялаж явахдаа машины ёслоор өөд болцгоосон. Гэхдээ би үүнд тэгтлийг харамссангүй. Яагаад гэж вэ? Корог өгөхөд би хэдэн өдөр уйлсан. Харин аав ээж дээр би уйлсангүй. Бүр оршуулган дээр хүртэл тусал нулимс гаргасангүй. Магадгүй миний зүрх хүмүүсийн үхэлд харамсахааргүй болсон биз? Үгүй, надад ер нь хүний зүрхч байсангүй. Аав ээжийг өнгөрсний дараа би коллежийн хаялаа. Тэд л хүссэн болохоор явдаг байснаас одоо тэд нэгэнд байхгүй тул би дахиж үргэлжлүүлж яваад ч яах вүлээ? Кобаяши хүнийг Манами Мидорикавата нүдний өмнө нялуураад байхыг төвчихгүй. Би сургуулиан хаяж гэртээ бөгж энэ удаад жинхнээсээ ор ганцаараа байв. Тэгэхэд Такеё над дээр ирсэн юм. Такеё Сайки надаас 6 насаар ах ба тэр зураач. Аав ээжийн эзэмшлийн хөрш байранд амьдардаг байснаас би царайг нь мэддэг байсан юм. Над шиг 19 настай охины хувьд шингэн үстэй Такеё хөгшин хүнээс өөрцгөө харагддаг байлаа. Кобаяши хүн татагдсан шиг миний зүрх булгилсангүй. Түүнийг царайлагч гэж харж байсангүй. Гэтэл Такеё, Каяко би чамайг хүсэж байна. Анхудаа хин нэг намайг хүсэж байгааг хэлсэн мөч байлаа. Тэгэд би Такеёгийнх болохоор шийдэв. Такеё бид хоёр жижигхэн хурим хийж миний өссөн байшинд хамтын амьдралаа эхлүүлв. Каяко би чамайг хүсэж байна. Бид сексихээс өмнө Такеё үргэлж энэ үгэн хэлдэг байв. Би ч сонсох дуртай байсан. Шүн бүр Такеёгийн Каяко би чамайг хүсэж байна гэх үгийг би хүлээдэг байв. Гэхдээ би сексээс таашаал авдаггүй байсан. Бусад эрчүүдийг би мэдэхгүй, харин Такеё зэрлэгдүү хийх дуртай. Такеё хайр хийхээс илүүтэй намайг доош нь дарж дуулууртай болдол цохиж хөлнийхөө харалтаа өвдөглүүлж поло болгодог байлаа. Тэр орондоо намайг дарах болгонд би гиншиж ёолж, заримдаа амьсгалахад ч бэрх болдог байсан. Хамаг би чимхэж тамлах болгонд би уйлахаас өөр аргагүй байлаа. Бидний секс ширүүн хэрцгий болдог байсан. Энийг тооцохгүй бол Такеё их ээлдэг хүн. Бид гэрэлсний дараа хөөхдтэй болсон. Хүү төрлөө. Би хүүдээ нэр өгье гэж Такеёгоос би гуйсан юм. Би түүнд анхны хайрынхаа нэр болгох Шунсукитэй адил удахтай Тошиё гэх нэр өгсөн. Мэдээж би нөхөртөн сэжиг авахуулахгүй хичээж болгоомжлох үүднээс нөхрийн нэрээс О үсгийг оруулсан. Тошиё. Хүүгийнхээ нэрээр дуудах бүрд би анхныхаар Кобаяши хүнийг санаж энэ үедээ анхны удаагийнх шиг зүрхэн догтлон болигддаг байв. Хэдэн жил онц юм болсонгүй. Такеё миний бодсноос илүү хардаж өмчлөх сэтгэлтэй болж таарав. Тэр намайг ийш тийш гаргалгүй өөрийн өмч шиг үзнэ. Зурагтаа гарч байгаа аль нэг жүжигчин таалагдлаа гэхтэл тэр уурлана. Энийг тооцохгүй бол бидний амьдрал тайван, нам гүн байсан. Би энэ байшинд гэрийн эзэгтэн өөргөн гүйцэтгэж нөхөр хүү хоёрын халамжилдаг байв. Үлдсэн амьдрал энэ чигээрэн үлдвэл сайхан байгсан гэж бодож байлаа. Гэвч энэ нам гүм аз жаргалтай амьдрал удаан үргэлжилсэнгүй. Тошиёгийн 1-р ангийн багш нь миний анхны хайр болох
Шунсүки Кобаяши болж таарав. Тошиёгийн хичээлийн шинэ жилийн нээлт дээр түүнийг хараад би цочирдож тэнэгэлдсэн ч баяртай байв. Би 2 давхрын унтлагын өрөөний цонхоор цэцэрлэг рүү харна. Корог хажууд нь оршуулсан Энтори мод намайг мэдлэхээс өмнө ч энд байж жил бүр цэцгэлдэг байсны адилаар энэ жилч бүрч ихээр дэлбэлжээ. Ягаан цайвар дэлбэн цас шиг хөвсийн унаж доор харалсан газрыг нэлэнхүүд нь ягаан хэвс шиг болгожээ. Би нүдэн аниж яг одоо Тошиё болон ангийнханд нь самбарын өмнө хичээл зааж буй Кобаяши Куны нэрийг дурсав. Кобаяши Кун. Би нэрийг нь зөөлнөр шивнэлээ. Яг л өмнө мэдрэгддэг байсан шиг хэвлийгэр хүйт таава. Нэгдүгээр бүлэг. Эрт үрдийн цагт алс холын улсын нэг эмч туршилт явуулжээ. Эдсийн шатандан орсон өвчтнүүдийг амь тавих үедээ жинлэх зориулалттай орнуудтай байв. Хэрв сүнс байдаг бол тодорхой нэгжин маастай байх ёстой гэдэгт эмч итгэж байлаа. Хэрв үнэн бол хүн өөхөх үед сүнс нь явсны дараа цогцос арай хөнгөн жинтэй болох ёстой. Эмнэлгийн өвчтөн эдсэн шатандан ирэх үед эмч өвчтний орны хажууд ирж хэмжүүрийн зүг хөдлөх хэсгийг шалгадаг байв. Өвчтнийг өөхөхийг эмч хүлээдэг байлаа. Өөхөх үед биеийн жин хөнгөрөх үү эсвэл хэвээр үлдэх үү? Үүнд итгэж байна уу? Эмчийн тамаг зөв байлаа. Өөхлийн хорон мөчөд ихэнх биесийн жин багасч байв. Энэ багассан жин бол өвчтний биеэс гарч буй сүнсний жин гэдэгт эмч итгэж байлаа. Дараагийн хэдэн жилийн туршилтын үеэр эмч өвчтнүүд дээр нэлээд их туршилт явуулжээ. Маш бага тооны нэмэгдлээс бусдаар ихэнх хүмүүсийн биед жингийн алдагдал ажиглагджээ. Эмч илүү сонирхолтой зүйл олж илрүүлв. Өөхөх үеийн жингийн алдагдал өөр байлаа. Хамгийн бага нь 5 грамм, дунджаар 10 грамм байхад зарим тохиолдолд 20 грамм, тэрч байтугай 30 грамм жингийн алдагдалж гарав. Энэ жингийн алдагдал хүний амьд байх үеийн жинтэй ямар ч хамааралгүй. Тэгвэл юу гэсэн үг вэ? Нарийн ажиглалтын үр дүнд эмч дүгнэлтэндээ хүрчээ. Хүн амьдралдаа хэр их харамсал, хоригдох зүйл ихтэй байна. Тэр хэрээр үхлийн жингийн алдагдал их байлаа. Жаахан хүүхдэн орхиж буй ээж өөр хүнийг маш ихээр үзэн ядах эрхтэй. Амьдралаа хөгжимд зориулахар шийдсэн ч энийг биелүүлж чадаагүй залуу. Мөнгөнөөс болж ихнэртийн хорлогдсон нөхөр, гэм буруу гомөрдлөн хэлсээр гэмт хэрэгт яллагдаж өгсөн хүн. Өдөр бүр нөхөртөө зодуулсаар өгсөн эмэгтэй. Эмчин олж мэдснээр эмнэлэгт комд орж ирсэн жирэмсэн эмэгтэй хамгийн их жингийн алдагдaltaй байжээ. Төвний зүрх зогсоход биеийн жингээс нь 100 грамм хасагдсан. Шүүх эмнэлгийн шинжилгээгээр түүнийг хордуулсан байж. Эцэст нь түүний нөхрийг аллагад сэжиглэн баривчилжээ. Тэр жирэмсэн эхнэрийн сүрдүүлж байгаад хор уулгаж залуу нууц амрагтайган үлдэх зоригтой байснаа хүлээсэн. Тэр шоронд байхад эхнэрийнхэн сүнс хоргоосоор байгаад хачин байдалтай өгсөн юм. Мэдээж бидэнд эмчийн үнэн худал хэлснийг батлах нотлохоо байхгүй. Туршилтын үр дүнгийн талаарх жинхэнэ үнэн түүхийн шарх хуудсанд баларан оджээ. Хэдхэн жилийн дараа эмч сэтгцийн өвчтөй болж нас барсан юм.
Түүнийг өгөх үед эрх хэмжээний жин хайсан талаарх мэдээлэл байхгүй. Такеё болдгсон бол охинтой болмоор байна гэж Такеё Саяки хэдэнтэй боджээ. Гэсэн ч түүний эхнэр Каяко 6 жилийн өмнө Тошио хүүгийн төрүүлснээс хойш дахиж жирэмсэлсэнгүй. Нэлээд төвчсний эцэст эхнэр нь жирэмслэхгүй тулд өргөө болохыг хийж гисэн байхгүй хэмээн эмнэлэгт үзүүлв. Өдөөнийх шинжилгээний хариунаас ямар нэгэн ноцтой зүйл ажиглагдсангүй. Дэмээс Такеё өөрөө эмнэлэгтэр шинжилгээ өгчээ. Мэдээч өөрийнхөө үр тогтоох чадварт огтхон ч эргэлзээгүй. Эхнэрийн шалга уйлчхад өөрийг нь шалгуулахгүй байх нь шудраг болж юм болов уу гэж бодсон байна. Шинжилгээ өгснөөс 7 хоногийн дараа Такеё хариуган авахаар эмнэлэг дээр иржээ. Үүний дараа өөрийн ажилдаг дизайнерын офис руу явахаар төлөвлөсөн байна. Алдан 7 хоногийн баярын дараах хаврын өр орж бүх юм ногоорсон өдөр байлаа. Маш халуун өдөр байснаас зарим эмэгтэйчүүд далмөрөн гаргасан цам цөмссөн байв. Тэдний үс халуун наранд гэлэлцэн. Эмнэлгийн чимээгүй хүлээлгэн өрөөнд 15 минут хүлээсний эцэст эмч өрөөндөн дууджээ. 7 хоногийн өмнө уулзаж байснаас залуухан эмч түүнийг цагаан хантай өрөөндөн хүлээж авав. Хүрээгүй нүдний шил зүүсэн царайлаг эмч байв. Шинжилгээний хариу болон Такеёгийн царай руу хэдэнтэн ээлжлэн харсан. Та олигозоспермтэй юм байна гэв. Юу гэнэ? Гэж тэр мэдэхгүй үгэн дээр гайхан асуув. Олигозосперм? Эмчээ тэгээд энэ нь юу гэж байгаа юм? Таны бидэнд өгсөн шинжилгээнд эр бэлгийн эс маш цөөхөн байна. Цөөхөн эр бэлгийн эс гэсэн үү? Тийм ээ. Таны үрийн шингэний сантиметр куб татамд 3 саяас бага эр бэлгийн эс байна. 3 саяас бага гэж Такеё толгоогон хөдөлгөв. Энийг энгийн яриагаар хэлж болох уу? Мэдээж намайг уучлаарай гэж залуу эмч нэмсэглэн. Ер нь бол сантиметр куб татамд эр бэлгийс 20 саяас бага байвал олигозосперм гэж нэрлэдэг. 20 саяас бага эр бэлгийс байгалийн чамаар үр тогтооход хангалтгүй. 5 саяас бага бол жирэмслэх боломжийг огцон бууруулна. 3 саяас бага буюу таны тохиолдолд жирэмслэх боломж бараг тэгтээ тэнцв. Тэг. Эмчээ бага эр бэлгийн эстэй болсон нь саяхны тохиолдол уу эсвэл төрөлхийн үү гэж эмчийн үгнээс цочролд орсон Такеё хягтан дуугарлаа. Энэ удаа эмч мөрөн хавчин би итгэлгүй байна. Гэхдээ миний үзэж байсан өвчтнүүдээс харахад энэ асуудал өөрт чинь анханасаа биш ч урт хугацаанд байсан байх боломжтой. Такеёгийн ам хуурай шиж цөлжсөн мэт санагджээ. Мэдээж цөөхөн эр бэлгийн эс асуудалч түүнээс том асуудал гарч иржээ. Тэр Тошио гэх хүүтэй шүү дээ. Тийм ээ. Тэр л жинхэнэ асуудал. Залуу эмч яриагаан үргэлжлүүлж байснаа Такеёгийн царай хувьсгийн өөрчлөгдөхийг харж инээмсэглэн. Үүнд санаа зовох шаардлага байхгүй. Хиймлэр биеэс гадуур нөхцөлд үр тогтоох арга техникүүд сүүлийн үед зөндөө гарч ирсэн. Тиймээс таны хувьд хүүхэдтэй болох боломж маш өндөр. Гэсэн ч Такеёгийн сэтгэлийн хямрал арилсангүй. Цаашид хэрхэх бол гэхээс илүүтэй одоо хүртэл болж өнгөрсөн бүхэн дээр илүү төвлөрч байв. За эмч гэж Такеё хүрээгүй шилний цаадах нүд рүү ширтэнгэн. Тэгвэл би яаж анхныхаа хүүг олсон хэрэг вэ
Би ямар новшийн замаар хүүтэй болж гав? Та хүүхэдтэй юм уу? Такеёгийн үгэнд залуухан эмч их цожирдсан болол та. Түүний царанаас чичирхийлэх уулмөр харагдана. Эмч даруйхан Такеёгийн шинжилгээний хариуг дахин харав. Өөрийн хэлсэн үгэндээ ороогдсон эмч Сайка-сан, би таныг анханасаа үр тогтоох боломжгүй гэж хэлээгүй. Харин үр тогтоох магадлал бага л гэж хэлсэн. Дахиад шинжилгээ авах уу? Эмчийн ярианы цаана сулхан уучлалт гуйж угаа шинж ажиглагдсан ч Такеё аль хэдийн сонсгон болсон байлаа. Тошиё миний хүүхэд биш байх нэ. Тошиё миний хүү биш байх нэ. Такеёгийн оюун ухаан харанхуй болж энэ бодлол толгой дотор нь эргэлдэнэ. Тошиё миний хүү биш байх нэ. Тэгвэл хэний хүүхэд байж таарах вэ? Тэр өдөр эхнэрийн хардах маш том хардалтын орон зай Такеёгийн тархинд суужээ. Намайг хуурсан байна. Чөтгөрав. Каякод өөр эрэгтэй хүн байна. Чөтгөр гэж. Тэр намайг хуурсан. Тэр өөр эрэгтэй хүнтэй. Чөтгөрав. Эмнэлгээс буцаж суусан галт тэргэндэн Такеё энэ үгийг аман дотроо бовдон сар явжээ. Тэр өөрлөө нэрх босод зорчигчдын харцыг ажигласан ч үүнд санаа зовохдоо мантай байв. Тэр ажил руугаа явахаар шийдсэн байлаа. Урт хугацааны амралтын дараа ажил овоорчихсон байв. Гэвч сэтгэл санаа ийм байхад офис руу явна гэж саналдаггүй. Читгэрав. Каяко өөр эрэгтэй хүнтэй читгэравасаа. Сонгохны цайгуур өнгөрөх зуны ихэнх сарыг ч анзааралгүй. Такеё амантан бовдон сар явжээ. Каяко амьдралдаа өөр эрэгтэйтэй байна гэж тэр зүүдэлж байсангүй. Тийм байх магадлалыг ч бодож байсангүй. Тэд анх уулзахад Такеё 25-тай, Каяко 19-тэй байсан. Дизайны компанид ажилладаг зураач Такеё Токиод хуучин модон байшинд амьдарч байсан. Харин Каяко бол тухайн газрын эзний ганц охин байв. Одоо үед байрны түрээсийн мөнгийг газрын эзэндээ шууд өгөх нь маш ховор тохиолдол. Такеё түрээсийн мөнгөө төлөхөөр Каваматагийн гэрт очдог байсан. Каваматагийнхан байхгүйд тэдний охин Каяко үүднээс Такеёгийн мөнгийг хүлээж авдаг байсан. Тэр их чимээгүй даруухан охин шиг харагддаг байлаа. Энэ бол Такеёгийн Каякогийн талаарх анхны сэтгэгдэл. Хэдэн 10,000 йений түрээсэн өгөхөр ожиг болгондоо Такеё Каякото жаахан ярилцдаг байв. Урд шулуун хар устэй, нүрээ боддоггүй Каяко Такеёгийн хувьд байнгын дуу муутай, додогшоо чиглэсэн хүн шиг санагддаг байлаа. Охин өөртөө итгэлгүй, айж үргэсэн амьтных шиг нүдтэй байв. Тэр байнга цагаан хувцас өмсөж, хар муурай туранхай цагаан гартан тэрвэрчихсэн зогсно. Тэгтэл газрын эзэд болох Каваматагийнхан гадаадад аялж явахдаа машины ёсолд орон нас урцгаажээ. Оршуулгын үеэр түрээслэгч Такеё очсон байна. Каяког уйлж унжих болов уу гэдэл тэгсэнгүй. Талигчдын цор ганц охин Каяко хамаатнуудынхан өмнө шийдэмгий царайтай сууж байв. Цагаан царайнтан уйдгар төрүүлсэн Каяко оршуулганд ирсэн хүн болгонд бүхийж талархал илэрхийлжээ. Каяког ийм байдалтай гарсан Такеё түүнийг анх удаа хөөрхөн юм байна гэж боджээ. Хар хувцас өмсөж, нүрийн хөнгөн бодсон Каяко Такеёгийн хувьд хэтэрхий хөөрхөн харагджээ. Оршуулгын ёслол болж Такеёгийн дотоод хүн тохиромжгүй гэж шивнсэн чиглэн Такеё түүнийг хүсэх болжээ.
бодол санаанаас авч хаях аргагүй байв. Каяко Такеёгийн болцож байсан бусад эмэгтэйчүүдээс тэл сондоо. Төвний араас нь гүйж байсан бүсгүйчүүд хөөрхөн чиглэн эрчүүдийг мөнгөний их усүр гэж хардаг алд ухагч нар байсан. Богино банзал өндөр өсгийдтэн роппонжид шүнжингэн бүжиглүүлж зочид буудлын бааранд коктейлээр дайлж орж ирсэн үнэтэй машинаар зугаалуулахгүй л бол цаг зав гаргадаггүй эмэгтэйчүүд өмнө нь таарч байсан. Өөрсдийн секси дүр төрхөөрөн эрчүүдийн санхүүг хоосолдог хүүхнүүд байсан. Тийм хүүхнүүдийн араас хөөцөлднө гэдэг цалин багтаа Такеёгийн хувьд бүтэхгүй зүйл юм. Каякогийн даалда чимээгүй төрх Такеёгийн хувьд цоо шин зүйл байв. Дараагийн сарын эхэнд Такеё түрээсийн мөнгөнд төлөгтөн Каяког ойролцоох кофе шоп дөрөв. Эхэндээ охин гайхаж ичингүрч байснаа зөвшөөрчээ. Тэд хамтдан ресторанд хооллож, цуг кино үзэж, машин түрээсэлж, гадуур зугаалжээ. Эцэст нь нэг өдөр нийшийн эзуугаас буцах замдаа Такеё "Каяко, би чамайг хүсэж байна" гэж хэлв. Тэр үед Каякогийн царай өөрчлөгдөжээ. Такеёч тэр мөчийг алдсангүй өдий хүртэл эргэлзээтэй байсан охинд жижигхэн өөрчлөлт гарч охины зүрх түүний гарт орж иржээ. "Би чамайг хүсэж байна" гэж тэр давтахад Каяко чимээгүй толгой дохив. Такеё тэр шөнөдөн орон нутгийн зочид буудалд Каякото унджээ. Өмнө нь тохиолдож байгаагүй хуйл тажаалтайгаар охиныг эзэмдэв. Гэхдээ Каяко тимч толгой эргэмээр хөөрхөн биш. Царайнд нь хідэн дутагдал бий. Жаахан охиных шиг мемтэй мөрдлөн гойлох сайхан биетэй. Хамгийн гол нь бэлгийн ажлын үед Такеёд эзлэн дүрмгийлэгчийн ялгуусан таашаалыг мэдрүүлжээ. Тийм ээ. Эцэгнэл. Бүрэн гүйцэд эцэгнэл. Каяко Такеёгийн хүссэн бүхнийг гүйцэлдүүлж байв. Юу ч хүссэн түүнийг нь хийнэ. Ганц ч удаа үйлдэл болон байрлалаас татгалзсангүй. Охин урт үсийн хөвсөлзүүлэн уян нарийн биеэ нугаруулж, гиншин кэнэж, янхан шиг ордуу тавьж байв. Такеё энэ бүсгүүтийн цуг үлдсэн амьдралаа өнгөрөөхөр шийджээ. Такеё байшингаас нүүж Каякогийн байшин руу орлоо. Хэдэн сарын дараа Нигатад амьдардаг гэр бүлэн урьж Токиогийн жижиг сүмд бяцхан хурим хийв. Тэд удалгүй хүүтэй болжээ. Өмнөх амьдралан хизээч ярьж байгаагүй Каяко хүүгэн Тошиё гэж нэрлэнэ гэж зүтгэв. Яагаад Тошиё гэж нэр өгөх гээд байсныг Такеё ойлгоогүй ч хүслээр нь болгожээ. Алдартай зураач биш ч Такеё байнгын ажил ихтэй байв. Өдөр бүр оройтож түүний буцаж ирэхийг эхнэр хүү хоёр нь хүлээдэг байв. Тэр хоёр ойролцоох цэцэрлэгт хүрээлэн рүү амралтын өдрөөр очиж зугаацсан, зундаан аялаж, магшарж иддэг байлаа. Заримдан гуруулаач аялдаг байлаа. Тэд инлэгээр булшиг байж энэ мөчийн аз жаргалыг Такеёг дэлхийд ирэхөөр юутаач солихоргүй байсан. Тэр аз жаргал 6 жил үргэлжилж үрд мөнх үлдэнэ гэж бодож байлаа. Гэсэн ч гэвч тэр аз жаргал одоо дуусчээ. Читгэрава. Каяко өөр эр хүнтэй читгэрава. Такеё энэ л үгийг бовтнан гэртэн харах галдрагнд явахтан хөлстэй нударгаа нэг зангидэн нэг сулалсаар явжээ. Өөрийг нь хуурсан эхнэрийн тэр хизээч өршөхгүй. Хизээч өршөөж чадахгүй.
Тошио. Тошио Сайке дэвтэр дээрэн харан дагаар зураг зурж байв. Ээжигээ нарийнхан урт үстэй үргэлж цагаан хувцас өмсдгөөр зурсан бол аавыг нь шингэндүү үстэй хүчирхэг эр хүн болгож зуржээ. Түүний ангийнхан мөн л зургуудтан анхаарч царайнд нь хүүхдийн гинэн төрхөөс өөр зүйл байсангүй. Өнөөдрийн хичээлийн 3 дугаар цаг дээр Тошиогийн хамгийн дуртай зургийн хичээл орж байна. Тэдний багш Кобаяши сенсей бүх сурагчдад гэр бүлийн зураг хийсэн юм. Тиймээс Тошио ээж аваа зуржээ. Тошио хэсэг хугацаанд зургаан болж нүдэн анжээ. Ээжийнхэн инээмсэглж буй төрхийг төсөөлжээ. Тэр нүдээ нээгээд мартахаасаа өмнө цаасан дээр буулгаж байлаа. Үр дүнд нь зураг маш бодиттой болж өөрөө ч гайхаж орхив. Тэр бусад хүүхдүүдийн зургийг шүүмжилмээргүй байсан ч бусд нь ямар муу зурж байгааг хар гайхаж байв. Тошиогийн баруун талд суусан Ёшита хүн гэрийнхэн бүх ирчүүд болох аав, өвөө, аваг ахыган ижилхэн царайтай зурснаас хэн гэдэг ялгагдахгүй байлаа. Зүүн талд нь суусан Миюки Коике зүгээр л муу зурж байна. Аав шиг ажил хийж зураг зурдаг бол гоёо гэж Тошио бодоод дахин нүдэн анив. Ээжигийн өмнө нь зогсож байгаагаар төсөөлжээ. Урдын гიშгэн цагаан хувцас өмсөж инээмсэглэнэ. Түүний ээж ер нь байнга цагаан хувцас өмсдөг. Өөр өнгийн хувцас өмсөж байсныг санахгүй байв. Нэг удаа ээжээсээ "Ээж, та яагаад дандаа цагаан хувцас өмсдөг юм?" гэж асуухад ээж нь бодож байснаа "Аавда битгий хэлээрэй. Олон жилийн өмнө ээжийнх нь хайрлаж байсан хүн намайг цагаан хувцастай сайхан харагддаг гэсэн юм. Тэр хүн гэж аавыг хэлж байгаа мó?" гэхэд ээж нь толгоогоо сэгсэрч чимээгүй байв. "Тошио, миний хэлснийг аавдаа хэлж болохгүй шүү" гэж хэлээд ээж нь цонхоор ширтэнген ямар нэг юмыг дурсав бололтой. "Ээжээ." Тэр ээжийг нь сэтгэлдээ дүрсэлж тэр мөчийг санаж байв. Ээжийнхэн яг тэр хариулж байгаа мөчийг дурсаж аваад Тошио нүдэнэн мартахаас өмнө хурдхан шиг зурж байв. Тошио хүн тэр толгоогоо өргөв. Түүний багш Кобаяши сенсей өмнө зогсож байв. "Тошио хүн, чи маш сайн уран бүтээлч байна. Бүр надаас ч илүү юм. Энэ зурагч надад байвал аав ээжийг чинь олон хүмүүсийн дундаас төвөггүй таних юм байна." Өндөр нуруулаг Кобаяши сенсей инээмсэглэн Тошиод ингэж хэлжээ. Тошио баг зэрэг ичсэн чи баяртай байлаа. Тошио залуухан ээлдэг Кобаяши багштан дуртай байв. Энд ангид орсон нь ч азтай хэрэг. Аяма сенсей гэх амар багш юм уу эсвэл хизээч инээдгүй Каваками сенсейн ангид орж байгааг хүн их юм. Тэр хоёр ангийн нэгд орчихсон бол сургуулийг лав үзэн ядах байсан биз. Кобаяши сенсейн ангид орсон дон баяртай байв. Тошио ийхүү бодож байсан нь нүдэн анин сэтгэл дотор нь аавынхан царайг төсөөлжээ. Такио гэртэн ирэхэд Каяко байсангүй. Дэлгүүр лүү гарсан бололтой. Такио шууд хоёр давхрын ундлахын өрөө рүү очив. Зүүн талын өрөөнд өсвөр насндаа Каяко байдаг байсан нь одоо тэдний ундлахын өрөө болсон. Хувцсны шүүгэнд эхнэрийн ховын эд зүйлс дүүрэн байв. Энэ л Такиод хэрэгтэй зүйлс. Такио хүний орон зайд халдаж эд зүйлсийг нь онгиждаг хүн биш.
Гэхдээ энэ өдөр Такио яг өөрийнхөө биш байв. Такио өрөөнд оронгууд нь шүүгийг онгойлгож цаасан хайрцагтай зүйлсийг гаргаж ирэн шалан дээр бүгдийг нь асгажээ. Каякогийн хуучин дэвтрүүд, будгийн сав, зургийн дэвтэр, каллиграф бичиг бүхий модон хайрцаг, харандааны сав, цаасны хутга, ном, сургуулийн цамаг, захиа, ил захидал, CD, кассет, видео хурцагнууд гарч иржээ. Тэр үүнийг олжээ. Хуучин бор тэмдэглэлийн дэвтэр. Каякогийн хааш яаш бичгээр дүүржээ. Такио тэмдэглэлийн дэвтрийг уншиж эхлэв. Тэнд Кобаяши-кун гэсэн нэр байв. Өнөөдөр Кобаяши-кун бид хоёр харц тулгарав. Кобаяши-кун бид хоёр үүдний танхимд зөрөхөд тэр намайг анзаарсангүй. Би Кобаяши-куний ард суухад түүний нимбэгний үнэртийг сүрчиг үнэртэж байв. Кобаяши-кун толь бичгээ мардсан тул би өөрийнхөөгөө зээлдүүлв. Тэр буцааж өгөхдөө миний өмссөн байсан ханцуугүй цагаан даашинцыг их зогтгийм байна гэж хэлсэн. Би бүр ухаан балардах нү гэмээр баярлсан. Өнөөдөр Кобаяши-кун манай ангийн Манами Мидорикавата зүг алхаж явсан. Миний санаа зовж байна. Маш их. Би галзуурхны. Өнөөдөр би цайны газар дах үнсний савнаас Кобаяши-кунийг татаад үлдээсэн тамхины ишийг авч гэртээ очин татаж үзсэн. Ханиагаад салахгүй байсан ч би татсаар байсан. Кобаяши-куний Манами Мидорикавата үүсгэсэн бяцхан сэтгнэл юунд хүрэхийг мэдэхгүй байна. Өнөөдөр би Кобаяши-куний номын санд харж байсан номыг худалдаж авлаа. Достоевскийн Манаг гэдэг ном байсан. Кобаяши-куний араас гүөх тэр эмэгтэй юунд найдсан юм бол? Өнөөдөр би Кобаяши-куний ширээнээс үсний ширхэг болсон. Энэ бол миний эрдэнэ. Кобаяши-кун, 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 Кобаяши-кун. Такио өөрийгөө тайвшруулахыг оролдоно. Тэмдэглэлийн дэвтэр дээрх онсаар 9 жилийн өмнө буюу Такио Каяко хоёр болцож эхлэхээс ч өмнөх үе байв. Тэмдэглэлийн дэвтэр 9 жилийн настай. Такио салгансан гараар хуудсуудыг цааш эргүүлв. Түүний зурсан муухай зургууд болон хэдэн фокусгүй гарсан фото зургууд гарч ирэв. Кобаяши-кун, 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 Кобаяши-кун. Каякогийн тэр хүнийг сонирхсон шохоорхол энгийн биш байв. Хэдийгээр 9 жилийн өмнөх явдал гэдгийг Такио мэдэж байсан ч хардах сэтгэлийн арай их юм барьж байв. Такио үргэлжлүүлэн хуудсуудыг эргүүлнэ. Эцэст нь түүнийг зог тусгад хүргэснийг баримт олжээ. Такиог орилж хашгирмаар санагдтал хэрдгийлгсэн үннийг олж мэджээ. Кобаяши-куний анхны нэр нь Шунсуки байжээ. Каяко хүүгэн Тошио гэж нэрлэн хэмээн өөрийнхөө нь зүтгэж байсныг Такио эргэн саналаа. Тошигийн хүүгний ханз Шунсуки гэх нэрний шүнтэй адилхан бичигддэг ажээ. Хэсэг хугацаанд Такиогийн уян ухаан балардав. Тэр цочирджээ. Яг л эвлүүлдэг тоглоом шиг бүх жижиг хэсгүүд нэгдэн нийлж нэг том зураг болон сэргэв. Эмчин хэдхэн цагийн өмнө хэлсэн үгийг эргэн санав. Сантиметр куб болгонд 20 саяас доош эр бэлгийн эс тоологдох нь байгалийн жамаар жирэмсэн болгох боломжийг багасгадаг. 5 саяас доош бэлгийн эс тоологдох нь магадлалыг огцон боруулна. 3 саяас доош бол жирэмслэх магадлалыг тэгтээ тэнцүү болгоно. Одоо л ойлголоо. Тошио миний хүү биш юм байна. Тэр бол Шунсуке Кобаяши болон Каяко хоёрын дундаас гарсан хүүхэд. Би яг л хөхөө шувууны ангахаа тэжээдэг бялцуухатай адил өөр хүний хүүхдийг аз жаргалтайгаар өсгөж байжээ.
Такеёгийн гар өөрийн мэдлгүй хуудсуудыг цааш эргүүлв. Тэмдэглэлүүд 9 жилийн өмнө зогссон ч дараа нь итгэмээргүй зүйл олжээ. Нэг сар хагасын өмнөөс гинтхэн Каякогийн бичиг дахин дурайж эхэлсэн байв. Бурхан минь, энэ юу гэсэн үг вэ? Кобаяши-кун Тошиёгийн багш юм байна. Бурхан минь, надад туслаач. Надаас юу хүснэ вэ? Шунсуке Кобаяши Каяко хоёр одоо хүртэл холбоотой байх нь. Энэ мөчид Такеёгийн дотор нэг юм эвдэрчээ. Тийм ээ. Такеёгийн сэтгэл дотор тасхийг чимээ гаргахыг өөрөө ч сонссов. Каякогийн тэмдэглэлийн дэвтэрт Шунсуке Кобаяши тэр хоёр санаандгүй таарлцсан тухай. 9 жилийн турш бие биенээ огт хараагүй тухай маш тодорхой бичигдсэн байсан юм. Хэрв Такеё тайвшраад чаахан бодсон бол 6 настай Тошиё нас биеийн хувьд Кобаяшигийн хүү байх боломжгүй нь мэдэгдэх байсан. Гэсэн ч Такеёгийн дотор тайвшрал нэгэнт алга болжээ. Чөтгөрөв. Каяко тэр хараал идсэн гэмгүй юм шиг харагддаг. Хараал идэг. Тэр үед урд хаалга нээгдэж Каяко гертэн ирлээ гэхийг сонссжээ. Каяко урд хаалга нээлттэй байв. Эмнэлэг рүү эрбэлгийн эс тоолуулахар явсан Такеёг ирснийг инхүү мэджээ. Яагаад ажилдан очоогүй гайхаж мөн эмнэлэгт шинжилгээ өгөхөөр явсныг санаж байв. Тошиёг төрүүлснээс хойш жирэмслэхгүй байсан ч Каяко дахин хүүхэд төрүүлж чадна гэдэгт итгэлтэй байв. Эмэгтэйчүүдийн эмч олон төрлийн шинжилгээ авч түүний бодсны дагуу бүх зүйл хэвэн байлаа. Такеё итгээгүй тул зав загуу ажилласан хэдэн өдрийн өмнө чөлөө авч шинжилгээ өгөхөөр явсан юм. Тэд хоёулаа шинжилгээний хариу хэрхэн гарахыг сэтгэл төгшин хүлээж байлаа. Би гэртээ ирлээ гэж Каяко үүдээр орохдоо дуудсан нь байшингийн хаа нэгтээ Такеё байгаад итгэлтэй байсан юм. Чи ирчихээ юу? Гэж Такеё хоёр давхрын шатан дээр зогсонгон инээмсэглэн өгдөв. Шатнууд дунд хэрдэн 90 градусаар эргдэг ба тэр зайндаа том тавцантай. Такеё түүн дээр зогсож байлаа. Үс нь анх сууж байсныг бодвол илүү өндөр болсон ч инээмсэглэл нь хэвээр юм байв. Чи ажилдаа яваагүй мó? Шинжилгээний хариу яаж гарсан бэ? Тийм ээ. Каяко. Би чамд нэг юм хэлэх хэрэгтэй байна. Энд хүрээд ирээч. Гэж Такеё гараараа шат руу даллахтан инээмсэглэж байв. Яасан? Сайн мэдээтэй юу? Гэж Каяко инээмсэглэн гутлаан тайлж орхин шатаар өгсөв. Такеёгийн зогсож байсан шатан дээр бараг гарч байтал Такеёгийн царай огцом өөрчлөгдөв. Каяко саяхан л инээмсэглэн зогссон нөхрөн яагаад ийм хурдан чөтгөрийн царай гаргачих вэ гэж гайхажээ. Чөтгөр. Яг тийм. Такеё яг чөтгөр шиг харагдана. Нүд эрмэгтүүдид Такеёгийн хөл дээшээ өргөгдөж, Каякогийн цагаан хувцастай цээж рүү жийлээ. Өшөглөлт тийм хүчтэй байгаагүй ч Каякогийн тэнцвэрийг алдагдуулахад хангалттай байлаа. Тэр арагшаа трамплины тамирчин тэмцээнд орж байгаа юм шиг л үсэрлээ. Эмэгтэй сандарсандаа гараан савчин барих юм хайсан ч зуурах юм олдсонгүй. Түүний гар дэмэл агаарт савчин хумс нь хан дээр маажсан зураас үлдээж байв. Каякогийн бие шатны руу өнхрөн аимшигтай унжээ. Эхлээд ууц нуруунд, дараа нь дал нуруундан өвдөлт мэдэрч, сүүлд нь ардагцсан дах цохилтыг мэдрэн бүх зүйл харанхуйлжээ. Ой, сэрэж гэж байна чөтгөрөв.
Каяко Такиягийн хоолойнд сэрж үснээс нь зулгааж байгааг мэджээ. Каяко өөрт нь юу тохиолдсныг эхлээд сайн ойлгосонгүй. Бүхэл биеийн өвчтөн дээр толгой нь янгинтэл өвдөж байв. Тэр гараа нь толгойдон хүргэх гэсэн ч тэд хөдөлсөнгүй. Гарыг нь нурууны ард хүлчихсэн байна. Аманд нь битүү цус амтагдана. Яагаад гэж тэр ёолон асуухтан эргэн тойрныг харав. Түүний цагаан дайсанц цээжнээс хэвлий хүртэл цусан харуулан өнгөнд будагджээ. Өвдгөө хөрсөн урдтаа даашсанц нь гуйны арг хүртлэн өргөгдөж шуугдан баруун өвдөг зулгарч цус гарч байв. Зөнхөл нэг л эвгүй байрлалтай болж шилэн тэркон урагджээ. Хөл нь хугарсан бололтой гэж тэр бодов. Нүдрүү нь урсан орох шингэн зүйл түүний цус бололтой. Яагаад гэж Каяко дахин асуув. Харин өөдөөс нь Такио яагаад гэж чангаар хэлв. Наад асуултаа өөрөөсөө асуу муу янхан. Каяко бүр их цочирдож эргэн тойрноо дахин нэг харав. Каяког шалан дээр суулгаж нуруугаар нь орлоо налуулжээ. Гарыг ард нь хүлж орны хөлнөөс уйлсан бололтой. Тэр хамаг хүчээрийн татсан ч хүнд орыг чаахан л наашлууснаас өөр зүйл болсонгүй. Тэгэхээр Каяко чи надад ярьж өгөх үү? Тошио хэний хүүхэд болохыг хэлээдэх гэж нөхөр нь түүний урд зогсонгон асуув. Юу? Гэж нөхрийнхөө юу гэснийг ойлгоогүй Каяко асуув. Тошиогийн төрсөн эцэг нь хэн болохыг би асууж байна мөөлөгч минь гэж Такио хошгоров. Түүний хоолойноос Каяко айн чичирлээ. Хэний хүүхэд гэж мэдээж чиний хүүхэд өөр хэнийх вэ гэж хэмээн Каяко толгойгоо сэгсрэн хэлв. Намайг битгий эргүүтүүлээд байна гэд Такио ярьж дуусгаас өмнө нүрийг нь баруун гараараа алгадав. Царайн цохиулсан тал руу огцон мэргэж дуухруу нурсаж байсан цус ийш тийш цацагджээ. Болооч тий. Юу болоод байгааг хэлээч тий. Би ойлгохгүй байна. Хариуд нь Такиогийн баруун нуудрага эхнэрийнхээ зүүн нүдийг хүчтэйгээр зохив. Эмэгтэй түүний нүүрний яс бяцрах чимээг сонсож бүх зүйл харанхуйлсан ч түүнд аврал тохиолдсонгүй. Үргэлжлэлийг Зангиа аудиогоос